хотын баялаг бүтээлч. Баялаг гэдэг зүйл өөрөө шахагдшгүй зүйл юм а. Бүтээсээр байвал өрөөгөөж өгдөг жамтай, тэмч үүднээс Монгол улсад жижиг дунд үйлдвэрлэл эрхэлж байгаа 65,000 гаруй иргэд байна. Маш олон салбарт өөрсдийн гэсэн баялагийг бүтээж эх орны эдийн засагт өөрсдийн гэсэн хувь нэмрийг оруулсаар байгаа эдгээр баялаг бүтээгчтэй маа цаг амтлах алдар шуусаар байна. Энэ удаад Төслийн багийнхан Дархуул аймгийн баялаг бүтээгчээ онцолж байна. Сайн мэцхан үзэгчтэй мас агентлагаас санаачлан хэрэгжүүлж байгаа баялаг бүтээгчдийг дэмжин төслийн маань нэвтрүүлэг Монгол орны өнцөг уламбараас амжилттай үргэлжилсээр нь яг одоо манай Төслийн багийнхан Дархуул аймагт ажиллаж байгаамаа. Тэгэхээр бид мөн одоо олон баялаг бүтээгчдийг үзэгч та бүхэндээс нэвтрүүлгээр уулзсараа юм. Өнөөдөр мөн нэгэн онцлог баялаг бүтээгчийг уулзуулахаар за өрхийн үйлдвэрлэл эрхлэгч Мөнгөн баяртай үзэгч та бүхнийгээс уулзуулахад бэлэн болсон байна. За Мөнгөн баярын хувьд бол одоо Монголд цар ганц гэж хэлж болохоор одоо металл тоноглолтой гэрээг бас урлаж байгаа юм сонирхолтой баялагийг бүтээж байгаа иргэн байгаа. Ингээ хамтдаа Мөнгөн баяр хэрхэн одоо баялагийг бүтээж байгааг хамтдаа танилцъя. Дархуул аймгийн иргэн уран дархан Мөнгөн баяр 2001 оноос хойш уран дархны ажилд шамдан суралцж эхэлсэн байна. Багийн дархан болох мөрөөдөлтэй байсан учраас 2001 оноос мөрөөдөлтөд хөтлөгдөн соёлын гавь цэцгэлтэн Эрдэм чулууны шав болжээ. Эрдэм чулуун багшийн хувьд ч мэддэг чаддаг бүхнээ шавдаа зааж сургаж уран дархны амьдрал руу эргэж буцалтгүй оруулсан байна. Тэр хүнд анхлан шав ороод гэр шав сургалтаар дархны ажил суралцсан. Тэгээд нийтдээ 4 жил багштай шавьд суралцаа. Тэрнээс хойш би дааж одоо дархны ажил үйл эрхэлж явж байгаа. Ер нь би өөрөө бүр багасаа дуртай байсан. Ер нь жоохон зураг дуртай. Тэгээд ер нь Монгол уран дархныг сурах юмсан гэж маш их хүсч мөрөөддөг байсан. Тэгээд тухайн үед чинь бас багш олдсон багш нар нь хүн авддаг. Тэгээд тэр одоо тэр багшаа бүр ирж сурч хайж очиж Улаанбаатарт очиж тэгээд сурч ирсэн. Анх багшаасаа сурсан мэдсэн зүйл дээр толгуурлаж алт мөнгөөр жижиг захиалгын зүйлийг хийж байсан бол одоо 5 ажилтнтай өөрийн гэсэн уралдантай болж амьдсан байна. Харин өөрийн гэсэн ажилчтай халуун дулаан хамт олон болж Монголд анх удаа уран дархны аргаар үндэсний ёс заншил шингэсэн Монгол гэрээг металл хийцээр тоноглон уралсан байна. Тэгэхээр одоо нэг ийм эмхтэн хүний юу гэдэг нэг эмэг бүгшний сав гэх юм уу да. Бэлэг дуудлахын зорилттой. Тэм сав хийж их нэртэй бэлэг болгож өгч байсан анхны хийсэн юм. Одоо харахаж бас одоо бол байдаг юм та тэр. Анх ч ганцаараа игээд нэг жил шахуу ганцаараа хийжсэн. Тэгээд тэрнээс хойш ч одоо яг ингээд миний яг үндсэн бүрэлдэхүүн болохоор яг ажил ихтэй одоо ингээд гэрч юм уу том ажил аваад нэг хийж байгаа тохиолдол 14-5 болчтой. Одоо ингээд бүх дамжлагын дээр нэг дамжлагын дээр 2-3 ч юм уу тэгэл одоо тэгэл бодог замаас ингээд одоо гэрийн ч юм уу ямар нэг юм хийлгэж бүгдийг нь өөрсдөө хийж ирнэ. Тэгэл одоо гэрээ юм ч юм уу эсвэл нэг эмэйл хатаа захаа бүх хэмжээ зураг өөрөө гаргаад том жижиг тэн дээр ямар одоо ийм тоног нь ямар юм байх вэ ямар юм байх вэ одоо тэр захаас үнээс асуугаад ямар бэлэгдэл оруулах вэ 8 дахил оруулах вэ 4 хүчтэй оруулах вэ гэдэг юм уу тийм. Тэгэхээр тэрэндээ тааруулаад тэгэл ерөнхийдөө яг үндсэн ажиллаж байгаа хүмүүс болохоор 6 хүн ажилтдаг. Тэгээ бос үедээ ажил гайгүй үед 94-5 6 хүн ажиллаад их ажилтаа үед 14-5 хатаа сурталчилсан 4-5 хүмүүс ирэл тэгэл ажилтдаг. Мөнгөн баяртай одоо 2001 оноос одоо анхны гэр хийж эхлэхийн өмнө танилцаал тэгэл тэр миний хуурай дүү битэр ингээд ах дүүгийн холбоогоор одоо мэдэх би мэдэхгүй чадах юм бас дүүгээс асаад мэддэг чаддаг юм а дүүдээ зөөвлөн тэгэл биенийгээ тусал дэмжиж ингэж явж одоо хүртэл ингээл хамтарч ажиллаж байгаа гэхэд болсон л та. Нүүдэлч монголчуудын эдийн соёлын нэг үндсэн хэсэг нь тэдний сууц болох гэр юм, байнгын хэрэглээний орон гэр, төр хэрэглээний оромжийн үндсэн бүрэлдэхүүн тоон, хаалга, хан, унь баг нь байдаг. Тэр ч үүднээс гэрийн тоон, хаалга, хан, уньны хийц хэлбэр хэмжээг зөв тохируулан бүтээх нь Монгол гэрийг эзэмших Монгол угсаатан овогтны оюуны ба эдийн том соёл гэж үзэж иржээ. Монголчуудын гэр сууц нь эртний уламжлалтай бөгөөд хөгжлийн олон үеийчтэй туулан өнөөгийн хэлбэрийг олсон байна. Монгол гэрийн доторхыг хоймор, үүд, эцэгтэй тал, гэрийн эзний тал гэж ялах нь гэрийн дотор баримтлах ёс
зай, талбайн журмыг тогтоосон хэв ёс гэж хэлж болох юм а. Энэ ч үүднээс Дархангуул аймгийн баялаг бүтээгч Мөнгөн Баяр түүний хамт олон зөвхөн үндэсний гэрээг металл хязгаар тоноолоо зогсохгүй гэрт байдаг бүх төрлийн тавилгыг мөн металл хязгаар хийж байгаа юм а. Монгол гэрээг анх яг дархны урлагт оруулаад ингээд алт мөнгөөр яг уран дархны юугаар хийж санаа болохоор надад 6 жилийн өмнө санаа төлсөн. Тэгэл бодоол явуулсан 3 жил шахуу 2 жил гарan бодсон. Тэгж байгаа л ерөөсө 4 жилийн өмнөөс ерөөсө гэрлүү оръё тэгэл гэрлүү орол анхны юм чи ер нь мэдээж бэрхшээлтэй байдаг шүү дээ. Бүх юм бэрхшээлтэй. Тэгэл дахны адил чинь өөрөө бүх материал дандаа үнэтэй. Одоо ингээд цагаан мөнгө авах, алтаа авах, тэгэл дандаа чанартай юмар хийдэг. Тийм болохоор тэгээд хугацаа их ордно ер нь. Тэгээд бүх юмаа бид нар дандаа бүгд нь гараараа хийдэг. Техник ямар ч юм байхгүй. Одоо нэг ганц хэлбэрч ч юм уу тийм юм ингээд зогсож тийм байх дандаа бүгд нь гараараа хийдэг. Тэрүүгээр бас бидний онцлог. Одоо анхны гэрээ бараг жил шахах байсан шүү. Тийм анхны гэр минь 100 онтой гэр. Одоос нь сайхан хүн аваад ирлээ явж байгаа. Тэгээд дан гар аргаар ингэ шийдэж байгаа маш гоё л болдог л доо. Ер нь бол металл чинь бас сильбрээс илүү одоо үнэтэй, модноос илүү үнэтэй, илүү их бас нарийн чиглэлээр ажил ордог. А тэгээ хийсний дараа алт мөнгөөр шарчгаар илүү чамин, илүү тансаг гоё хараад авдран дээр ихэл одоо 4 хөштөн багтаагаал тоон дээр ч одоо 8 дахил гээл 12 жил тэгэл нацагд орж гээл бүх нөгөө хээ одоо төрслүүд чинь бүгд л өөрсдийн утга учир санаатай байдаг. Тэгэл хаалган дээр ямар хээ баха яах вэ хөө гэдэг. Тэгэл заа үүд юм чинь тийм хийвэл зүгээр усуу гэл ингээл битэр бас зарим үед нь ярь зөвлөөл тэгэл явдаг та. За энэ гэрээ бид нэр цагаан сар өнгөрөөд эхэлсэн юм аа. Одоо ингээ гэрээ сайн наадам өнгөрөөд дууссан. Их 8 антай гэр, диаметр нь 9 м 60 см-тэй. Том гэрэлтэй. Одоо энэ гэрээ хийх чадаа бүх юм дандаа сайн материал дандаа шилж авч хийдэг. Одоо дандаа хатаалганы банц ч юм уу эсвэл бүр одоо зөвхөн гэрээ хан их чинь бүр булганы бугтаас өнтөөс очиж сахиж хэлгээд хармуудыг суулбар ханаж одоо ер нь ховор болсон. Зөвхөн хан ихтэл ерөөсөө тийм. Тэгэл одоо энэ өн тоон одоо бүгдээрээ дандаа хатаалганы банцаар хийдэг. Эсвэл орсоос олжсэн модоор хийдэг. Эхлээд гэрээг хийхдээ хэмжээг нь тодорхойлдог байна. Бүх хан, тоон, багны өндрийг нь өөрсдөө бодож гаргадаг байна. Эхлээд сайн чанарын модоор гэрээ хийгээд дараа нь барьж металл хязгаар тоноолж дуусны дараа захиалагчийн хүсэлд нийцүүлэн гэрийн тавилгаа хийдэг байна. Мөн орчин үеийн орон сууцны нэг хөрөөг Монгол ахуйгаар металл хязгаар тоноолж болно гэдгийг бидэнд хэлж байсан юм а. Яг авж байгаа юм болохоор жисэн аав нь бид нэр модон аав нь будаг ч юм уу тийм эсхийг аав нь тэр материалаа даавч ч юм уу олс дэс ч юм хэлгээс тэднийг аав. Тэгэл аль болох Монгол ахуйг оруулах гал одоо нөгөө дэсмэс гэрийн дэсмэс чинь бүгд нэг дандаа яг Монгол ахуйг нь өөрсдөө бас хийдэг байхгүй. Дэс том бол. За тэгээ энэ гэрээ чинь бид чинь хамгийн сүүл дуусахтаа 14 лээ болж дууссан. Эхлэхдээ 5 лээ хийж байгаа л тэгээ сүүлдээ 14 лээ дуусаад. Ангэрээ хийхдээ тэгээд дандаа манай монголчийг өөрсдөө сайхан хардаг юм шүү дээ. Гайхамшигтай. Тэгээд дандаа монгол гоё бэлгэдлээ бүгдийг нь оруулахыг хичээж хийдэг ер нь. Тэгэл одоо энэ тоон өнгөл чинь тоон дээр нацад орчтой. Тэгээд 12 жилтэй 8 дахилтай 12 жил нэг цагийн үрдний дагуу монгол цагийн цаг тааллаа. Тэгж идэв. За тэгээд морин хорхтой морин энэ болохоор монгол айл өрх бүхэнд албан байгуулалт болгонд байх хэвээр. Тийм учраас хамартай ингэж үндэтгэлийн хоргон заалж ингэж хийсэн. За одоо ширээн дээр ингэ тойруулаад 8 дахил байгаа. Ягаад 8 дахил байрлуулсан бэ гэхээр энэ 8 дахил байгаа энэ
өрхийн тэргүүн айл гэр бүгдээ эрүүлийн урт удаан настай бүх юм сайхан байхыг бэлэгдсэн. Дахил бол өөр юутай шүү дээ. Учир утгатай. Тэгээд авдрагтлаач нэг хучин ч арслантай авдаг гэж манайхан ч байдаг байсан шүү дээ. Би тэгээд 4 хүчтэй оруулсан. Яагаад 4 хүчтэй оруулсан гэхээр одоо энэ авдрын дугаар тэр айлын олдсон мөг эд хөрөнгө бүгдээр ингээ сайхан албжуулж хамгаалж яадаг. Тийм учир утгатай. Мөнгөн баярын хувьд нэг гэрийг 4-6 сарын дотор уралдаг бөгөөд 9 эрдний нэг дор багтаан уралдгаар онцлогтой юм. Өнөөдрийн байдлаар Мөнгөн баяр алт мөнгөөр тоногдсон 3 гэрийг хурлаж байна. Гол түүхийд болох зэсэ хятад ард улс мөн алт мөнгө шүр зэрэг дотоод тусаа авдаг байна. Мөнгөн баярын хийсэн бүтээсний үнэлэн гайхамшиг 108 хүний нэгээр тодруулж байсан бол дархан түншлэл 2015 шилдэг гаруулаачаар шалгарч байжээ. Хамгийн анхны гэр болохоор яг амьдрах зөвлөлтөй гэр хийжсэн. Тэрийг одоо Ажна Батэрдэн авчихсан. Дараагийнх нь болохоор бас л одоо нэг услан гадаад хамтсан нэг том групптэй бэрэн групп тэднийг авч ирсэн. Бас л нэг гадаад дотоод зоч тэрглэр тэр гэртээ хүлээж авах. Монголоо бас сутчлаа гэсэн дандаа тэр зорилготой хүмүүс бас авдаг байхгүй Монголын гэрийг түүнээс өөрөөсөө орол гадуулаад цааш хандах гэсэн байхгүй. Зүгээр л гадаадас мэдээ тэднэртэй чинь зоч зөндөө ирнэ. Тэгээд тэр бүхний гэртээ урьж авчирал Монгол гэдэг чинь ийм байдаг шүү гэдэг утгаар нэр хүмүүс ч юм бас тэгж авдیں۔ За би ингээд одоо багштайгаа нийлээд одоо жил гарсан болж байна. Тэгээд нэг гэр хийхэд тодорхой хэмжээний өн мөний хээ эдэслээд дөнгөж сурч гэх. Одоо тэгээд сураад одоо бол дөнгөж хангалтгүй нэг 100-ны бол нэг 50-40% л сурж байна. Тэгээд цаашаа хэрвээ сураад сайн болоод тэгээд багштайгаа ингээд адилхан бие дааж өшөө олон зүйл юм хий. Тэрийг тийм юм хийнэ гэж бодцоо тэгээд 1% авьяас 99% хөдөлмөрөөс уран бүтээл төрдөг гэдэг хүн болгонд байгаль их ямар нэгэн авьяасыг их бага хэмжээгээр заяадаг. Харин түүнийг хүн бүр өөрийн хөдөлмөрөөр хөгжүүлж оюун ухаандаа төхнүүлж чадвал сая уран бүтээл төрдөг гэдгийг харуулж яваа. Мөнгөн баяр бол түүний хамт олонд илүү их амжилтыг хүсье. Өдөртөө бүхэнд хүрж байгаа баялаг бүтээгчдийг дэмжин төслийн маань нэвтрүүлгийн өнөөдрийн дугаар Дархан аймгийн үйлдвэрлэл эрхлэгч Мөнгөн баярынхаас үргэлжлэн хүрлээ. Яг одоо өдөртөө бүхний харж байгаа энэ хүү германод их 8 хантай за металл хийцээр хийсэн юм Монголд одоо цорын ганцыг шилж болохоор энэ хүү одоо уран дархны урхийц шингэсэн бүтээл байгаа юм. Тэгэхээр өнөөдрийн нэвтрүүлгийн турш хамтдаа үндэсний үйлдвэрлэл эзэн өдөртөө бүхэнд баярлалаа. Дараагийн дугаараар иргэн уулзлаа. Түр баяртай. Монгол дархны ур ухаан хамтдаа